Эрхэм өндөд үзэгчид та бүхэн амар амгалан байцгаана уу. Хүн ертөнц нэвтрүүлгийн бяцлах дугаар ээлжид дугаар дуланга та бүхэнд өөрөхөд бэлэн болж байна. Өнөөдөр мөн зочинтой нэвтрүүлэг явагдана. Өнөөдрийн зочноо та бүхэнд танилцуулъя. Дандрын бяцлагын багш Дорж Готов гэдэг залуу манай студид хүрэлцэн ирээд байна. За Дорж Готовтой өнөөдрийн мэнд төргий. За баярлалаа. Танд ч гэсэн өнөөдрийн мэндийг хүргэе. За урилга хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За үзэгчдээ та бүхэн ямар бяцлаглаар хичээллэх ямар бяцлал нь танд тохирохыг илүү их сонирхож үзэх ийм нэвтрүүлэг байдаг учраас та бүхэн анхаарлаа хандуулан үзчихгэнэ үү. Дандрын бяцлагын багш гэж юм л да өөрөө чинь. Тэгээд дандрын бяцлагын талаар эхлээд хоёлаа үзэгчидтэй танилцуулаад яриагаа эхлэх үү. За одоо яг ингээд дандрын бяцлал хийзээ одоо энэ хүмүүн заяатад ингээд хүрээд ирчихв те. Энэ талаас нь эхлээд дандра гэдэг нь чухам яг юу гэсэн үг юм энтэйс нь хэлэх үү. За дандр гэдэг үг бол энэ тэгэхээр бол тантра гэсэн үг. Тантра гэдэг бол нэг үгээр хэлбэл одоо сонгуул үннүүд гэсэн үг. Гол утга зорилго нь болохоор бол бүхэл оршихуйд сонгуул үннийг ашиглаж бүхэл оршихуйд нэгдэнэ гэсэн зорилготой урсгал ёс юм л да. Тэгээд энэ дандрын урсгал хаанаас эхэлсэн бэ гэдэг гэхээр одоо маш олон галуудын турш хураагдсан сонгол үннүүдийг зөвхөн сонгол үннүүдийг нь одоо өөрийн ёсондоо хурааж аваад тэгээд бий болгосон. Одоо 2500 жилийн өмнө Бурхан Будда мэдлэхээс ч өмнөх тэгээд Бурхан Буддагийн сургаалууд тэрнээс хойш бүхэл архтууд энэ эд бүгдийн сонгол сургаалуудаас нэгдсэн ёс байдаг. За ингээд дандрын ёсноос бүхэл шашингууд өөрийнхөө их урсгалыг авдаг. Тийм учраас дандрын ёсыг их дандар, эцэг дандар гэж одоо нэрлэх нь байдаг. Дандрын ёсныг Монголд одоо хамгийн сайн барьж байсан бол одоо яг дандрын ёс чигээр нь сайн барьж байсан. Одоо янз бүрийн урсгалд ороогүйгээр барьж байсан бол Долдуутын Данзаар үж авагч маань байдаг. Яг төвдөд болохоор бол одоо энэ Нямавын урсгал, Сажава, Гэлэгва ингээд дөрвөн гаждва энэ дөрвөн урсгал бол их дандраас өөрийнхөө салбарлсан их авсан их том мөрнүүд болж одоо өнөөдрийг хүрсэн байна. Тэр дандар юу Будда одоо 2500 жилийн Буддаг ирэхээс өмнө дандрын одоо энэ ёс байжээ гэж штэ. Тэгэхээр энийг одоо шиж он тайлбарлаач. Энэ одоо анх одоо 5000 жилийн өмнө Кришна бурхан анх нам сургаал айлдсан гэж ингэж үздэг штэ. Тэгэхээр Кришна бурханы айлдсан намлал сургаал мэдээж энэ тусгал орсон байдаг гэх тийм ээ. Тэгэхээр одоо Кришна бурханаас өмнө дандар маань байсан болох гэж байна уу гэдэг тал дээр ойлголт өгвөл хүн анх одоо зөвхөн хоол ундны төлөө явдаг байсан тэр чулуун зэвсгийн үеч юм уу те. Тэр байдлаас ангараад тэр үед ч бас дандар байсан байж магадгүй. Тухайн үед хүн өөрийнхөө дотоод мөн чанар гэж юм байдгийн байна. Өөрийн хүч гэж мэдэрсэн хүн төрөлхтөнд өөрт нь ямар нэгэн хүч байгаад байна. Байгаль ертөнцид нэг хүч байгаад нэгтийг мэдэрсэн цагаас ажигласан ажиглалтуудаас өөрийн гэсэн ургаж гарч ирдэг шүү дээ тийм ээ. Сонгол үннүүд. За тэгээд энэ үнний ёсноос бас одоо Бурхны шашны бүх урсгалууд явдаг гэж хэлсэн шүү дээ тийм ээ. Бас
Есүс Христийн шашныг бас энэ урсгалаас гарсан байх магадaltaй гэж ярьцгаадаг. Жишээлбэл одоо торгоны зам төрөд хөгжсөн байсан. Тэгээд Есүс Христийн одоо амьдралын 10-аад жил нь бол одоо Библиэлд тэмдэглэгдэж өгүүлсэн байдаг. Тэгээд Иерусалимд буцаж осныхаа дараа тэр үг сургаалууд дээр болохоор бол зөвхөн үнэн, би үнэн гэх мэт үнэн гэсэн үгүүд их орсон байдаг. Энэ болохоор бол дандрын сонгомл үнэн гэдэг үгтэй одоо тийм дандрын багштай байсныг ерөөхдөө харуулдаг юм уу та гэж сандаг л да. Тэгэл цаашаа бусад бүх шашингууд үнэн тэгээ хайрын тухай ярьдаг. Дандар болохоор бол одоо бүх оршихуйд нэгдэхдээ үнний замаар хайрыг ашиглаж одоо нэгднэ гэсэн тийм маш олон тийм арга барилууд дандрын ёсонд үүссэн дотроо бас явдаг л да. Тэдний нэг хэсэг нь болохоор бол одоо Есүс, Аллах, одоо тэр буддын шашин энэ бүгд чинь ерөнхий дандраасаа их авч гарч ирсэн урсгалууд юм даа л гэж би өөрөө дотоод бодолтой бол бодож байдаг. Ер нь тийм байдаг гэж үзтгэлтэй. Одоо тэр дандрын мэдээс энэ буддаа бурхан чинь ингээд дандрын ёсыг бас уламжилж авсан байдаг шүү дээ өөрөө. Тэгэхээр Иесус Христ ч гэсэн мөн л одоо энэ төвд энтгэгт 10 хэдэн жил бас чимээгүй байж бас энэ бяцлал бүтээл үйлчсэн байдаг л да. Тэгээ энэ нь бол тодорхой болцсон зүйл гэж үзтгэлтэй юм болов. За тэгээд дорж утсан юм маань анх одоо ингээд энэ дандрын бяцлаглыг энэ зам руу орсон түүхээс ингээд зохис дурдвал. За би багасаа бурхны шашны одоо үзэл баримтлал ёс зүйдэг жагийг өөрөө ингээд хуваараа судалдаг тийм хөлт байсан л да. Сонирхдаг байсан. Тэгээд 2010 оноос одоо өөрийнхөө судалсан тулгуурсан бүхэн дээрээс нийлүүлж гаад өөр хангаад өөрийнхөө төрсөн нутагт даяанд яваад тэгээд 6 сарын даяанд ганцаарчилсан даяанд яваад тэгээд даяан дээр байж байхдаа өөрийнхөө одоо мөн чанарыг чагнаж одоо хүний дотор тийм бяцлагч хүний дотор ямар их хайр, ямар их инэрл, нэгүсэл тэгэхээр асар их хүч нуугдхийг ямар их амар амгалан байдгийг одоо өөрийн биеэр амсаж үзчихэд тэгэл 11 оноос бууж ирснийхэн дараа энийг бүх одоо сонирхсон хүмүүстэй түгээе. Одоо сонирхсон хүн байвал энэ агуу энэ амттай зүйлийг одоо амсуулж мэдрүүлэх гэсэн үндснээс л одоо нэг түгээж багшилж явж байна да. Аз 2011 оноос ерөнхийдөө ингээд энэ дандрын бяцлаглын аргыг одоо уламжлах юм болоод явж байгаа юм байна шүү дээ тий. За тэгвэл одоо хаана байдаг, хаашаа очих уу, хүнтэй уулзах уу гэж одоо асуудал гардаг юм. За ер нь нөгөө дандрын энэ доогоор гарч байгаа юу болоод утас өмсөр ч юм бол ингээд өөртөө холбогдож болно тийм ээ. Тэгээд ер нь энэ бол яг дараа ингээд тодруулчих. Энэ тантрын бяцлаглын одоо энэ бусдаас онцлог шинж нь юу вэ? Одоо жишээ нь дандраас бүх шашны урсгалж ирлүүд одоо их авсан байх үндэстэй гэж штэ. Тийм угаас авсан байдаг шүү дээ тийм. Одоо яг ингээд яг энэ чиглэлийг дандрын яг энэ ёсыг алталгүй авч яваа яг одоо шашны урсгал нь яг аль нь ямар урсгал одоо энд хамаарагдах уу? Одоо жишээ нь шарын шашин бол дандрыг бол юу гэж үзэх үү? За дандрын өөрийн сонгомл үнэн дээр тулгуурлаад өөрийнхөө одоо шашныг үүсгэсэн багш гэж байдаг байхгүй юу? Тэгээд тухайн багш нь өөрийнхөө сургаалыг дандрын ёсон дээр үндэслээд гаргаад ирчихсэн. Тийм учраас айл алийг нь
яг эрхтгшэр хүлээж зөвшөөрдөг дандарын ёсны болохоор яг тэгвэл дандарын ёсны өөрийнх нь одоо элементүүдийг ашигласан сургаалуудтай байдаг. Тэгээд шашин болохоор бол голцуудаа тэр их гүрүү багш нар одоо өөрийнхөө шашны урсгалыг одоо энэ урсгалуудаа үүсгэсэн багшийг байхад маш их хүчтэй одоо хүчин хүнд үйлчилдэг. Тэгээ багшийг явсноос хойш багшийн шавнар бас үргэлжлүүлээд дагаад аваа явдаг. Ингээд аваа явдаг. Тэгээд аажимдаа урсгалууд маань одоо дандараас холдож эхэлдэг л дээ. Одоо жирийн одоо хүмүүст хандж байгаа учраас те их багш нь одоо урсгалаа гаргаж явчихсан. Тийм учраас одоо дандарт хаяа ингэж хүмүүс тэр шашнаасаа орж дандрыг эргэж сөхөж ингэж урсгалуудаа дахиж сэргээхгүй болохоор бол ингээл яг явцуураад аянд явцуурах тийм туушрах маягт үзэгдлүүд бол их үзэгддэг. Тийм учраас л дандрыг байн сөхөж харж явах хэрэгтэй болдог. Тэгээд шашин гэдэг маань болохоор бол 3 зүйл төр тогтдог. Тантар, янтар, мантар гэдэг. Тэгээд бурхны одоо тэр багшийн их зарлиг болохоор бол мантар. Тантрын үзэл баримтлууч гэсэнтэй мантраар илэрхийлэхдээ бидний үеийг хүрээлж ирсэн. Янтар гэхээр бол одоо бие лагшин нь. Бие лагшин болохоор бол тухайн шав хүний биеэс гадна сүм, сувраг, тэгэл эрх бодит бие зүйлүүд шашны зүйлүүд ордог л доо. Энэ бол янтар. Тэгээд 3 дахь нь болохоор бол тантар. Буюу дотоод мөн чанар шашны. Тэгээд тантар, мантар, янтар 3 нэгжиж нэг шашин үүсгэх байтал сүүл рүүгээ ингээд шавнар янтар, мантар 3-та хөөцөлтөд эхлэхээр тантар орхигдож эхэлдэг. Тийм учраас л мантар янтра бариад л нөгөө тантра орхичхоор гээд гажуудаад явчихсан. Тий одоо нөгөө явцуураад тэгээд тантар мартагдаад ирэхээр шашин маань одоо бүрэн өөрийнхөө хүчийг одоо шавнартаа сүсгтнүүдтэй үйлчлэх хүч нь одоо буураад эхлэх нь шүү дээ тий. Тэрийг бол яг одоо ингээд бурхны шашны газар хүмүүс ч ном гүрэм уншуулж байна тий. Тэгтээ амьдэрсэн сайжраад байдаг тий. Одоо париломууд нь алга болоод байдаг. Тэгэхэд тэр шашны гол үүргийг болохоор бол цагаан зүгүүд гэдэг юм үүрч явдаг нуруунд дээр. Яг тэгвэл энэ хүн ямар нэгэн зовлонд зүтгүүртэй учраас ном уншуулж байна. Тэгээ тэр номонд нугасаа тантрын одоо үнний элементүүд байгаа учраас цагаан зүгүүд тэр хүнд баярлдаг, баясдаг. Тийм учраас тухайн одоо ном уншуулагч тэр зүсгтэнд цагаан зүгүүд туслаад эхэлдэг. Энэ болохоор бол мөн чанартай биш. Тэр өнгөн байдалтай ингээд тусалцаад эхлээд одоо ингээд амьдралыг хэрэгцээ болоод ингээд явчихж байгаа байхгүй юу? Яг энэ зарчим дээр нь тантар орж ирэх юм бол тухайн шашин маань бүрэн гүйцэд болдог. Бүрэн гүйцэд болно гэдэг чинь одоо юу хэлээд байна гэхээр л нирваны утгыг олох. Одоо болохоор бол хүмүүс чинь нирван утгыг бол нэх одоо оош байхгүй. Одоо аз жаргал, сайн сайхан гэдэг юм руу тэмүүлдэг тий. Аз жаргал, сайн сайхан, буян гэдэгт их тэмүүлэхээр хүмүүс болохоор тэгээ тэмүүлснээр одоо цагаан зүг болох эсвэл тэнгэр эсвэл асуур цагаан зүгийн асуурууд болох тийм замаа тавьж эхэлдэг. Тэнгэр асуур гэдэг чинь болохоор их болсон 6 зүйл амьтны нэг мөн тий. Тийм учраас тухайн хувь одоо дотоод мөн чанарыг эзэмссэн хэвээр байна. Шашны гол зорилго нь бол дотоод хувь мөн чанараасаа одоо цаашаага үргэлжлээд одоо бүхэл орших ёстой гэсэн тантрын ерөнхий гол зорилгыг энийг барих ёстой. Тэгвэл энэ тантрыг орхигдуулснараа янтар мантартайгаа ноцолцоор байгаа л одоо 84 мянган жилийн настай их цагаан тэнгэр болдог ч юм уу тий. Эсвэл 500-аас 1000 жилийн настай асуурын биеийг олоод тэгээд насаараа ялгагддаг л та. Бас оршиж байгаа. Самсрын хүрдэнтэй тэгээд салж чаддаг самсрын хүрдэнтэд эрэгдэж байна гэсэн үг тийм ээ. Тэн дотор л байна гэсэн үг. Гэхдээ яг төрөл дээшилсэн гэсэн л утга юм да тийм. Төрөл дээшилсэн. Гэхдээ төрөл дээшилсний нэг талаар сайн талтай одоо аз жаргал сайн сайхныг одоо амсч байна тийм. Нөгөө талаар тэр их урт настай их урт настай болох болсноор сансартаа улам хүлэгддэг байхгүй. Тэгээд тухайн тэнгэр асуурууд өөрөх нь
одоо сансрын хүрдэнд л байгаа бол цаг хугацаанд баригдаж байгаа. Нирван бол цаг хугацаанаас ангижирж байгаа байдал. Гэтэл тэнгэр болоод байдаг. Тэнгэр болоод хизээ нэгэн цагт хэдэн мянган жилийн дараа ч юм уу одоо дэлхийд бууж ирэх одоо цаг нь болно шүү дээ, тийм ээ. Тэгэхэд одоо заавал тохиолж байгаа энэ зүйл одоо ингээд дэлхий рүү ингээд буугаад одоо энэ сансрынхаа одоо энгийн түвшин рүү ороод ирэх үед тэд нэр маш их айж цухалддаг. Тэгээ эргэж одоо өөрийгөө тэнд байлгах энерги одоо буян хураах шаардлагатай болдог учраас одоо энэ Монголд энэ бөөгийн онгодууд ихсээд байгаа юм. Тэгээ ингээд тэд нар чинь өөрийнхөө цэнгийг аваад дахиад тэр чинь жоох удаа амьдрмаар байна шүү дээ, тийм ээ. Гэхдээ тэрийг нь хүндлэлгүй яах вэ, те? Одоо бөөнөр тэр чинь бол бие биендээ тусалж байгаа сайхан одоо нинжин сэтгэлээр одоо бие биендээ тусалж байна бөөнөр. Лам нар ч гэсэндээ одоо ингээд буйныг нинжин сэтгэлээр ингээд тусалж байна. Одоо үйл үүрээ ахуйд л амьдарч байгаа юм чинь, те? Ингээд үйл үүрээ ахуйд амьдарч байгаа юм чинь хин хиндээ тустай явж байгаа нь бол одоо маш сайхан зүйл, ингэвч ёстой. Дандрын ёсонд ороод ирэхээр л одоо ингээд дандрын ёсонд энэ оршихуйг болохоор бол 4 ангилт юм л да. Одоо энгийн сансрын ёсонд сансрын хүрдэнд хүлэгдсэн амьтдын явах ёстой карма мутаар уу үлийн өөрийн зарчим. Үлийн өөрийн зарчим. Энд болохоор бол бүх амьтан одоо 6 зүйл хамаг амьтан дэлхий юутай хийтэйг энэ галактик бүгд орж байгаа. Өөр ингэсэн настай. Өөр ингэсэн одоо зориулах тэмүүлэлтэй ингээд явж байгаа. За одоо ингээд хин ямар үр тарин те тэрийг л хүлээж авна. Цагаан будааны үр тарьсан бол цагаан будааны агуу ургацыг хурааж авна. Тэрүүнтэй ялгаагүй буйны үрийг тарьсан бол буйны агуу ургацыг хурааж авна. Нүгэл тарьсан бол асар их зовлонгийн үрийг одоо тэр хургацыг хурааж авах нь зайлшгүй угаасаа. Ийм байдалд оршиж байгаа учраас карма мутаар буюу үлийн үрийн ахуйд амьдарч байгаа хүн амьтан бүгд энэ үлийн үрээ хичээх ёстой. Ингэж амьдрахгүй л угаасаа болохгүй. Зовлон энэ орчлонгоос одоо тасарч одоо нирванд орох тэр сайхан үйл явдал хойшлогдох болно. Зовлонгийн балчигт өх удаанаар тэлцдэг болно шүү дээ, тийм учраас энэ нь бол ингээд нэг байна тийм дөрвийнх нь одоо нэг шүү дээ тийм дөрвийнх нь. За одоо ингэнгүүт одоо энэ чинээс хамгийн зол жаргалтай боломжууд нээгдэж байгаа. Зөвхөн энэ орчлон ертөнц одоо энэ сансрын хүрд маань энэ карма мутаараар төгсөх юм уу гэсэн тийм одоо тийм аимшигтай байдлаар төгсөх юм уу гэсэн одоо ийм хэцүү зам байна уу гэвэл үгүй байдаг. Дандрын ёсонд жина мотор сэтгэшгүй ах үед гэж байна. Сэтгэшгүй ах бай. За дараа нь самая, ариун самая буюу одоо цаглашгүй ах уу гэж байна. Тэгэд энэ хоёрт бяцлагч хүн одоо бодол сэтгэлийнхээ хүрээнд орсноороо яванда нирвана мутаар буюу маха мутаард орно. Ингэж оршууд нэгдэж одоо гэгэрл явахыг болдго юм л да. Энэ жина мутаар сэтгэшгүй ах уу, цаглашгүй ах уу, нирвана ах уу энэ гуравт орж байгаа хүн бол гаднаасаа мэддэхгүй. Энэ болгон дотоод мөн чанарын хүрээнд сэтгэхүйн хүрээнд явдаг учраас тухайн хүн ямар хүн байсан те юу хийдэг хүн байсан тэр бол мэддэгддэг. Одоо юмыг сайн ингээд мэдрэмжтэй хүн болохоор бол хичнээн сайхан бодисод болчихсон хүн байлаа гэхэд тэр хүн эмч, жолооч, багш бүх мэргэжлийн хүн байж болно. Бүр одоо сонин тохиолдол одоо боллоо гэж үзэхэд хулгайч дээрэмчингүүд хүртэл бодисод байх магадaltaй. Энэ бүгдийг ч одоо нийтгэх 84 их шидтэн өөрсдийнхөө амьдралаар бидэнд самбар дээр зураг болгоод зураад үзүүлчихсэн. Бид нар мартцсан л яваад байгаа болохоос биш. Одоо бурхан багшийн шав Ангулия Малия гэж байсан. Тэр бол асар агуу их дээрэмч, алуурчин, талуурчин хүн байсан л да. Гэтэл тэр хүн нэг насандаа гэгэрч чадсан. 84 шидтэн бүх одоо мэрэгжлийн хүмүүс байсан. Индира боди тэргүүтээ хаан төрөлтнүүдээс их ахгуулад одоо ариун ядал ламнар хүртэл байсан. За тэгээ худалдаачин, андчин, дээрэмчин, гуйлагчин бүр засаршгүй хүн алж талдаг, хүрээ талдаг этгээд хүртэл байсан.
Тэгээд 84 шидтнийг одоо ингээд бурхан багш ингээд цуглуулад одоо ерөөл тавиад хүлээж яхад тэнд за одоо хаадууд ирэх нь ирж магадгүй. Ариун явдалтай ламнар бол ирэх нь бол магад гэж хүлээж итл. Тэнд болохоор худалдаа чинь бүх төрлийн мэрэгчлээ хүмүүс хүрээд ирсэн. Энэ гайхамшигтай явдал болсон. Энэ дээрс дандрын ёсны одоо хөгжил тэгээд өөрсдийнх нь одоо амьдралд хэрэгжсэн байдлыг харж болох юм байна. Ийм болохоор хүмүүс одоо заавал одоо ингээд лам хүн гэгээр нэхгүй. Лам хүн бол эхний ээлжинд гэгэрхэд ойрхон явж байгаа шүү дээ, тийм ээ. Бусад мэрэгжлийн хүмүүс эмч, багш, совилогч. Тэгэхээр нийгэмдээ адлагдсан өөдгөө уваагүй нөхдүүд хүртэл энэ өөрийнхөө алдааг засаж одоо өөрийнхөө мөн чанарын хүчинд итгэж дандрын ёсыг судалснараа нэгэн насанда бүр нэгэн цагийн дотор, бүр нэгэн секундын дотор ч гэгэрх тийм одоо агуу хувь зохиолыг олд юм да. За одоо тэр манай нэвтрүүлгээр ер нь ярьдаг үзэгчид маань мэднэ. Тэр та ямар мэрэгжилтэй ямар үзэгдэж харагдаж явдаг хүн байх нь чухал биш ээ гэж хэлж байгаадаа бол одоо өөрөө сайн ярьсан бол нийцж байна л да. Тэгэхээр ингээд одоо тэр ингээ манай үзэгчид одоо энэ дээр нэг жоохон тэгэлцэл байж байгаа. Юу гэхээр нэг тийм үзэгдээд харагдаад байдаг нэг тийм нэг өөрийнх нь тэр нэг нийгэм бизнес байр суурь шүү дээ. Эндээ их дулдуудаж явдаг л та. Тэгэд энэ биш юмаа гэдгийг ингээд хэлж өгөх гэж нэлээд их чармаадаг л та. Одоо манай нэвтрүүлгийн зүгээс бол тэгэхэд бол тэр хүмүүс ингээд тэрийг их сайн ингэж ойлгох ёстой тийм ээ. Ойлгох ёстой. Жишээ нь ингээд өөрөө чинь сая хэлж байгаа тэр бурхан багшид шав орж ирсэн тэр одоо гүн ким нүгэлтэн хүн бурхан багшид яхаараа шав орж тэр чи ямар эрэхтэй болоод тэгж бурхан багшид тэгж шав орж байгаа юм. Бурхан багш яхаараа тэрийг шав оруулж авч байгаа гэж одоо манай үзэгчд бол бодохоор л доо. Иймэрхүү байдалтай юм сэтгхүүн одоо иймэрхүү байдалтай байгаа. Энэ талаар нэлээд их ойлгож байгаа төлхөө ярилдаг уу? За тийм. Энэ одоо ямар хүчтэй болоод байна гэдэг. Одоо тэр 84 шидтэн гэж юм те. Тэн дотор одоос манай нийгэмд ч гэсэн байж байгаа бүхэл одоо төрлийн усуул очсон байж таарах гэдэг шүү дээ. Тийм. Нийгэм бол нийгэм л өдөө хизээд адилхан те. Бүх давхархтай. Гэтэл бүх одоо нийгэм бүх давхаргаас энэ тантрын ёсоор бол гэгэрх те өөрийнхөө тэр хүм ертөнц гэж одоо манай төрлөөс хэлдэг. Тэр хүм ертөнцтэй амьд байх боломж нь байдаг юм байна гэсэн үг тийм ээ. Байлгүй хөө. Бүх юм энэ талаар хэлж шүү. За тэгээд дэлгэрүүл. Дандрын ёсны одоо хамгийн гол чухал хоёр баримтлал байдаг л да. Одоо ямар нэгэн үл хүлэгдэх. Жишээл одоо өөрийнхөө мөн чанар бүх зүйлээрээ нэг юмд хүлэгдэж болно тий. Жишээл одоо ажил мэргэжилтэй тий. Тэгэхэд үл хүлэгдэх байдал нь болохоор бол гадна байгаа энэ бие маань тухайн мэргэжлийг хийж, тухайн ажлыг хийж өөрийгөө тэжээх ёстой. Дотоод мөн чанараа сугалж авдаг тийм нарийн шижин байдаг байхгүй. Одоо тэр хүлэгдэхгүй байх шижин. Энийг барих хэрэгтэй. Хоёр дахь нь бол бүхнийг үл ялгуурлах. Энүүгээр дандрын ёс хэрэгждэг байхгүй. Үл ялгуурлах. Үл ялгуурлах гэдэг болохоор бол одоо нэг бүхэл оршихуйд би амьдарч байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд бүхнийг хүндлэх. Ер нь хүндлэл хайр гэдэг чинь үл ялгуурлахын зам байдаг л та. Хин нэг нь хайрлаад хин нэг нь хайрлахгүй байхгүй. Хайр гэдэг бол тэгж өөрийгөө ингэж уусгачдаг зүйл. Тэрүүн шиг одоо гэм нүгэлтэнч байсан гэсэн дандрын ёсонд болохоор бол үл ялгуурлагдах ёсоор бол агуу гарахд болох хувь заяатай зохиолтой мөн гэж. Энийг барьснараа л одоо агуу бурхад Будда багш тэр гэм нүгэлтэй хүнийг шавьяан болгож авч байна. Бид нар ч гэсэндээ одоо хэнийгч
одоо бурхны шав мөнөөс хойш хэнийг ч ялгахгүй одоо энерж хайрлах хэрэгтэй. Энэ зарчим дээр л явна да. За тэгээд одоо энэ үг бол тийм ээ. Тэг хэний ч хаалгах яахгүй гэж хайрлах ч гэдэг юм. За хайрлага байгээ одоо хүндлэх гэдэг асуудал бол одоо бүр байхгүй байна. Одоо нийтийн дотор тийм ээ, нийгэм дотор бол. За тэгээд ингээд нөгөө ер нь юу байна? Одоо би түрүүнд асуух гэж байгаа байсан байна. Тэр одоо дандрын ёсны одоо тэр одоо нирваны тэр түвшнийг одоо орхигдуулсан байна гэж штэ тийм. Энийг одоо яагаад орхигдуулж яасан одоо орхигдуулаад тэгээд тэрнээс үүдэлтэйгээр уг нь бол тэр чинь одоо манай нэвтрүүлгийн зүгээс ярьдаг юм уу гэхээр шашин бол бидний гэгээр бүх боломж болоод тэр хүн болж төрсний мань утга чанарыг бүрэн таниулж өгөх ёстой үүрэгтэй тийм байгууллага. Гэтэл тэд нар ажлыг хийхгүй байна гэдэг л дээ. Одоо миний зүгээс бол тэг шүүмжилдэг. Ер нь бол яг сүлдээ юу гэж юм гэхээр за үзэгчид мэн та бүхэн одоо тэг ард түмэн мэн та бүхэн өөрсдөө ийм их болгоом мунхаг байгаад ахаар сэрц хэрэггүй байхаар одоо энд ч тааруулсан л хэр маягийн иймэрхүү үйлчлэгээ бурхны шашинч гэдэг юм уу те одоо энэ шашны байгууллага хийгээд байна. Тэр цаашаа явах боломж нь бол байна. Тэр боломж нь та бүхэнд өөртөө та нар ингээд бий болгомоор байна. Тэгэхдээ тэрий чинь ингээд хүлээгээд ингээд байж байгаа. Гэж ингэж яриад байгаа байхгүй юу? Ер нь штэ доржготгүй маань ингэж хамаарагдаад явж яадаг одоо улааны шашны шийд байдаг тийм ээ. За энэ талаар дэлгэрүүлээд ойлоо цаашаа яриагаа үргэлжлүүлээ төгөө. За хэдэн байгуулагдсан гэдэг. Манай багш нарын байгуулсан шийд 2001 онд шар хатны эцэст тэр сэтгц мэдрэлийн эмнэлгийн урдхан талд байгуулагдж байсан. Тэгээ улааны шашны. Тэгээ улааны шашныг үүсгэн байгуулагч Ловон Бадамжуна багш маань тийм одоо анх эхлээл бяцлал хийж эхлэхдээ тийм үхэрийн газраас эхэлж бяцлаглаа хийгээл тэр чинь орчлон таниал тэгэл гэгэржсэн тий. Тэгэхэд тэр яг ёсыг манай багш нар маань даахсан шугаа. Одоо тийм одоо 39 оны хэлмэгдүүлэлт тэнд одоо хэлмэгдүүлэлтээр тэнд одоо тэр сайхан лавныг одоо яаж яасан хэлмэгдүүлж яасан. Тэгээд дээрээс тэгээ ховсглаас ч хойш тэнд одоо сэтгэц мэдрэлийн эмнэлэг барьчихсан. Тэгээд хүн харахад бол гаднаас нарахад бол жоохон тийм үргмээр тийм үргмээр тийм цухтаамар тийм газар одоо болгож орхисон байдаг л да. Гэхдээ одоо жинхэнэ бяцлагч хүн бол тэр дундаас одоо амьдралын мөн чанарыг олж тэгээд олон туслах тэр хүчээ олж байдаг учраас тэр сүмийг байгуулсан байдаг. Тэгээд тэр багш нарынхаа ивэл дор би тэнд одоо өөрийнхөө дандрын бяцлаглыг бас давхар явуулаад тэгээд тэр сүмдээ хүмүүсээ хүлээж аваад байж байна. Тэгээд түрүүн ярьсан одоо энэ хүмүүст одоо энэ нэг одоо шашин маань ерөөхдөө энэ арилжааны байгууллага болчихжээ гэж одоо шүүмжлэх маягтай юм байна шүү дээ тийм. Энэ болохоор л одоо мэдээлэл нэгдүгээрт мэдээлэл байхгүй хүмүүст тийм. Тийм учраас одоо нирванд гэдгийг орхитуулдаг нь болохоор мэдээлэл байхгүй бас. Одоо тэр хүмүүс чинь тэр бурхны шүтснээр юунд очих вэ гэхээр л нэг л их сайхан одоо тийм ад жаргалтай тийм одоо нэг сайхан газар очно гэж төсөөлдөг. Тэр нь болохоор л тэнгэрийн орон байдаг. Жинхэнэ нирван болохоор шал өөртөө. Амар амгалан одоо ямар нэгэн зовлон байхгүй. Бас зовлон байхгүй юм чинь ад жаргал гэдэг туушрахгүй. Ад жаргал туушрж байгаа гэдэг чинь зовлонгийн нөгөөт л байхгүй. Тий. Энэ хоёрыг алин ч гэсэн ач холбогдол өгөхгүйгээр шал тусдаа амар амгалан гэдэг юм болох. Төгс амгалантай. Төгс амгалан болох. Тэгээд нийт нийгэм маань одоо ийм өөрөө арилжааны нийгэм болцсон учраас тэднэрт сэтгэл зүйн тусалцаа үзүүлэх байгууллага болж урьж байгаа. Одоо хийд маань цагаан зүгүүдийг ашиглаж. Жишээлбэл би одоо цахилгааны инженер мэргэжилтэй хүн л дээ. Би цахилгаан эрчим хүчийг ашиглаад хүмүүст тус болоод тэгээд тэр чинээс олсон орлогоороо би өөрийгөө ингээд
аваа явчих чинь тий. Лам хүн лам нар одоо бусад шашны ламнарч бас ялгаа авахгүй. Юуг ашиглаж байгаа нөхөр өргөл барьцыг авахын тулд тэр шашны сахиусууд ертөнцийн эзэн тэр бүгдийг ашиглаад адилхан л арилжааны байгууллага хийж байгаа. Хин бич шашны байгуулагч гэтэл хин мөн чанараа гол нь барих хэрэгтэй. Одоо сайхан нийгэм сайхан болоод тал талаас одоо ингээд олон хэлний номууд орчуулагдаад бяцлаглалын аргууд их орж ирж байна. Энэ бүгд чинь угаасаа дотоод мөн чанараа олохын эхлэл. Бяцлагчид угаасаа өөрийнхөө мөн чанарыг олдог, мэдэрдэг. Мөн чанарын яриад эхлэхээр мөн чанар жирийн хүн ч гэсэндээ байнга цохолцож яадаг. Одоо маш сайхан баяртай үйл явдал, тэгээ ээж аавын талаар ч юм уу те баяртай үйл явдал тохиоход эмчнээс нэг юм гарч ирээд нулимс сунг гаргуулдаг. Өөрөө ойлгохгүй байх гэсэн чинь яах чаргагүй гаргуулна те. Энд огшоод байгаа зүйл чинь мөн чанар мөн. Айхад арзаагаад байдаг те. Хүүт даалгаад байдаг. Тэр бас мөн чанар мөн. Бяцлаглалын үед энийг олж авна гэдэг нь болохоор хаяа цохолддог юмыг л нэгэн төвшөнд барьж яхахыг сайн бяцлагчин боллоо гэж үздэг. Тэгэхээр угаасаа йогоор бяцлаглаар бяцлагсан ялгаа байхгүй. Ингийн үуч гэсэндээ хүнд бас байдаг зүйл байгааз тий. Тэр бурхны номон дээр одоо ингээд тухайн мэдээлэл одоо бурхтуудаас ирсэн мэдээлэл, ирээдүйн тухайн мэдээллүүд одоо бурхны номд хадгалж ирдэг. Энэ дээр болохоор энэ мөн чанарын тухай байдаг. Бид нар доторхыг мэдэхгүй л цагаан зүгүүд уншиж байвал цагаан зүг тухайн сүсгтэнд туслаж яваад байдаг болохоос биш. Яг өөрөөсөө ингээд намтайх шиг суугаад тухайн юмд анхаарал хандуулах нь бол бүх юм бурхны номон дээр байгаа. Тэгээд одоо энэ хүнд байгаад байдаг тэр ариун нанд тэр юм байна шүү дээ тийм ээ. Энгийн хүнд бол хаяа мэдэгдээд идэг. Бяцлагчууд бол орой барьчаад идэг тийм ээ. Энийг болохоор л одоо бяцлагчин тэр гэгэрэлд орох хүн бол одоо юу яах хэрэгтэй? Хөдөлгөөнд орвол бүхэл орчлон ертөнцид бэлгэлэх хэрэгтэй. Тийм учраас бяцлаглалын агуух мастер Ошо багш хэлэхдээ та нар одоо йог бяцлаглаасаа дээд төвшөнд ахиач. Одоо дандарт ороо гэдэг нь энэ байхгүй. Тэргүй жинийн хүнч мэддэг йогч хүнч бол байнга барьж яадаг тэр дотоод мөн чанараа одоо оршихуд нь задлаа. Тий. Одоо ингээд таван мохоодоос үүссэн биетэй байгаад байхаа болий. Одоо бүхэл орчинд шингэх цаг боллоо гэдгийг уриалан дуудсан. Одоо багш маань. Бусад одоо данзаар үжа багш гэсэндээ үнийг биеэрээ өвлгөрлөн үзүүлсэн тий. Та нар юунд битээ вэ та? Тэгээд жоохон үнийг нь ойлгохгүйгээс болж нөгөө сахил барьдгүй ламаа мэдэргээд жоохон данзаар үжа багш чинь шашныхны дунд тухайн үедээ жоохон юутай байсан л та. Нэр нөлөө багтай байсан. Гэхдээ өөрийнхөө энэ агуу ирээдүйд болох их шашныг зөнгөөрөө мэдэрч өөрийнхөө энэ хүчийг ашиглаж чадсан агуу багш байсан. Монголд хүртэл байсан байгаа. Одоо ч гэсэндээ энэ олон хүмүүсийн дунд тийм хүмүүстэй би мэрсэр таардаг. Гэхдээ өөрсдөө тэднийг анзаарсан явдаг, зарим нь анзаараагүй явдаг. Энэ бүгдийг нь ухаад одоо энэ орчлонгийн одоо энэ тоос одоо мартагнуулах одоо энэ амьдралыг мартагнуулах одоо энэ хүн байгаль хүн бод ертөнцийг мартагнуулах энэ тоосыг нь жоохон ингээд дандраар ингээд арчаад ирэхэд цаанаас нь агуух бурхтуудын мөн чанар тухайн бяцлагчаас тодорч ирж яадаг л та. За одоо ингээд бүх бурхтууд одоо энэ ариун самаяар руу шууд орё гэж бодож байна л да. Ариун самаяа гэж юу вэ гэхээр яг одоотой байх. Яг одоотой байна гэдэг чинь болохоор бүх бурхтуудтай хамт байна гэсэн үг. Энийг ойлгохын тулд хамгийн түрүүнд термодинамикийн хуулийг зөвхөн физикийн хууль. Энерги үхшгүй, мөхөшгүй, шинээр үүсэхгүй гэсэн үг. Шинээр эсвэл устдахгүй гэсэн үг. Харин хэлбэрээ өөрчилж яадаг гэсэн үг.
Энэ хууль. Буддын шашинд болохоор бол мөн чанар үхшгүй, төршгүй, үүсшгүй, устшгүй, хинч түүнийг хэртэшгүй, хинч түүнийг дахин шинээр засшгүй. Тийм төгс зүйл байдаг л та. Энэ зүйлтэйгээ хамт байхыг ариун самая гэдэг. Энд болохоор бол нэг тийм одоо ёслол, зардал, үйл ажиллагаа ороод байхгүй. Зүгээр л хүн тухайн үед яг одоод бол байх. Тэгвэл бурхтуудтай хамт байна. Бурхан багш 2500 жилийн өмнө гэгээрээд хайцсан. Тэр чинь үлдсэн үү? Үгүй. Бурхан багш агуу энерги. Агуу энерги тухайн үед устаагүй шүү дээ. Хэлбэрээ өөрчлөөд одоо явж байгаа. Одоо бидний сэтгэл зүрхэнд байгаа. Бүх хүний сэтгэл зүрхэнд нирванд үрд байж байгаа. Тийм учраас Бурханы шавилын бол Бурхантайгаа хамт байх хэрэгтэй. Тэр өчигдрийн миний юу хийж явсан, маргааш миний юу хийж явах хамаа байхгүй. Би багшийнхаа хажууд байгаа юм чинь багштайгаа л байх баймаар байна. Энэ яг одоо гэсэн үзэл дээр ариун самая хэрэгждэг. Үүлийн үр тасардаг тэгээд. Яагаад гэвэл би өнгөрсөн рүү гүүр тавьж эхэлдэг л дээ өнгөрснөр дурсахаар. Би өөрөө хийсэн гэдэг өөрийгөө бат итгээд би өөрөө энэ эгогоо мөнхөх гээд эго ч гэсэндээ тухайн агшинд өөрчлөгдөж мэдрэмж нь өөрчлөгдөж явдаг байхгүй. Гэтэл тухайн эгогоо би гэсэн үзлээ хүн хизээч хаяхгүй барьж байгаа энгийн хүмүүс бол тэгээд тэрүүн дээрээ дөрөөлөд өнгөрсөн болгоныг өөртөө хамааруулдаг, итгэдэг. Тийм учраас тэр өнгөрсөнд хийсэн үлийн үр, ирээдүгээс хийсэн үлийн үр хоёр талаас сайн муу үлийн үр дарагдaltaгүй байх юм тий. Тийм аюултай байдалд орохгүй тулд яг одоо бурхантайгаа яг одоотой байх. Ингэснээр бүхнийг одоо хайрлах, бүхэнд ялгаргүйгээр хандах ингэж хэрэгждэг ариун самаяд. Одоо яг одоо бурхантайгаа байсан. Ингэсээр өнгөрсөнд үйлдсэн одоо маш их гомдол, маш их гуниг тасардаг. Ингэж өш хонцон бүх юм тасардаг ариун самаяд. Ягаад ариун гэж хийсэн гэхээр өмнө чи хинч байсан байж болно. Тэгээд одоо дандрыг ойлгоод яг одоотой болчихлоо. Тэр одоо хариуцлагын систем хүлээхгүй. Үүлийн өрийн систем гэдэг чинь хариуцлагын систем. Хариуцлагын систем бол хүчээр тулгадаг биш. Хүн өөрөө сайн дураараа хүлээдэг зарчим. Тийм учраас Монголын ард түмэн хизээч хариуцлага битгий хүлээ. Энэ юуны систем нь үүлийн өрийн системийн хариуцлагыг битгий хүлээ. Яг одоотой бай. Яг одоотой байхаар цаашдаа муу юм хийхгүй. Хийжсэн бол одоо таслагдсан. Ийм байдлаар ариун самая явж хагаад дараагийнх нь шат буюу махамутар буюу нирван биет ордог. Ингээд үүлийн үргүй амьдарч явсаар хагаад одоо энэ нас илэндээ тий. Тэгээд дахиад нэг бий болохгүй ямар ч чадал байхгүй. Яг л би ямар нэгэн цэник одоо тийм дараагийн эхийн хөвлөд орох цэник би хоригдлуулгүй явж байгаа гэсэн тийм хоригдлуулаагүй явсаар байгаа юм шүү дээ. Тэгэхээр одоо яах юм? Одоо нодод ганцхан зам биш үү тийм ээ? Бүхэл оршуудаа шингэх зам. Ингиж нэрмаа өөрийн мэдгүйгээр үүсдэг байхгүй. Энгийн хүмүүс бол үүлийн үрээ сайтар барихгүй л аюултай. Энийг дандрыг сан ойлгоогүйгээр би бүх хариуцлагыг хүлээхгүй гэх юм бол өөрийн мэдлгүй тэр үүлийн үрийн системээс одоо тэр өөрийнхөө хариуг авч л таар. Тэхийн тулд ариун самая яг одоотой бурхантай байгаа байх тий. Тэгэл ингээд яг одоотой байгаа л ингээд байх чинь одоо ч гэсэндээ бурхтууд хин нэг нь мэдгэлгүйгээр өөрийнхөө мөн чанарыг олоод тэгэл нирванд ороолох шүү дээ тийм ээ. Тэр бүх бурхтууд цаг болгонд одоо ингээд бяцлагчийн биед ингээд орж идэг. Одоо өөрийгөө мэдэрдэг бяцлагчийн биед орж байна. Ягаад гэвэл хамаг оршихуйд тэд нар чинь нэгдэж байгаа юм чинь. Би өөрөө оршихуй нэгсэн мөн үү? Та мөн үү? Тийм учраас оршихуйд нэгдэж байгаа бүх бурхтууд биднэрт хүчийг нэмсээр л байдаг. Гэтэл одоо энэ үүлийн үрийн оршихуй одоо энэ сансрын хүрдэнд яваа амтд болохоор тэр их хүч орж байгааг мэдрэхгүй байсаар гэж байна. Гэхдээ яг хизээж мэдрэхгүй л та. Гэхдээ хизээ нэгэн цагт тэр хүн мэдрэх ёстой. Мэдрэмт тийм. Энэ болохоор бол бурхан багшийн гутгтын 4 үнний томьёолоор явдаг л да.
хотын дөрвөн үнэн гэж юу гэдэг вэ гэхээр зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн, зовлонгоос гарах арга зам үнэн, тэгээд зовлонгоос гарах нь үнэн. Энэ л томьёоллоор хинч энэ шалбааганд энэ сансрын шалбааганд үлдэхгүй. Энэ оршихуудаа нэгдэнэ. Оршихуудаа нэгдэхээр сансраас цухтаагаад гарчиж байгаа юм биш. Бүх оршихуудаа эргээд нэгдэж байгаа байхгүй. Одоо хизээ уусч байгаа. Тэ хайрлж бахархдаг байсан зүйлдээ нэгдэнэ. Үзий яддаг байсан зүйлдээ нэгдэнэ. Тийм болохоор хүн хин нэгнийг одоо хайрлал бүх юмыг мартаж чадаал бүхнийг өршөөгөл байх юм бол за би ч зөв юмараа замаараа явж байгаа юм байна да гэж бодох хэрэгтэй. Өршөөлийн зарчим нь бол агуу хайрын зарчим, инэрлийн зарчим. Тэгээ энэ инэрлийн зарчимуудтай ингээд явж байхдаа хүмүүс чинь юу яадаг. Тухайн дандрыг яг дандрын нэг юу гэдэг л да одоо нэг техник. Тэр техникийг давхар эзэмшчих юм бол бүр илүүсэн. Бүр хүч нь ихсээд. Тэгээ энэ насандаа ч яг өнөөдөртөө гэгэрх болцоо нэгдэг тийм зол жаргалтай зүйл дандарт нуугдчих байдаг. Энийг бид одоо ингээд олоо явчихдаа бид бүхэн одоо Монголын ард түмэн маань. За төрөнд өндөр чутуу маань хэлжлээ шүү дээ. Тэр үйл өөр гээд тэрнээс одоо ингээд Монголын ард түмэн маань одоо бити одоо энэ хариуцлага систем бити ингэж хүлээгдээд бай. Одоо ийм цаг бишээ гэж хэллээ тийм ээ. Тий. Энийг ойлгож явах задлаа тийх үү. Одоо чинь манай үзэгчид бол үеийн өөрийн хууль мөл гэл ингээд ерөнхийдөө бол ингээд ерөнхийд мэддэг болгочих. Яг ингээд одоо ингээд орчин цагийн одоо хүмүүст ингээд тохируулаад тайлбарлах тийм юу оролдлого хийлдэ хоёлаа. Тэгээ манай үзэгчид бол энийг нэлээ одоо сайн ойлгох хэрэгтэй байна. Тэгээд цаашаа тэр ариун самая гэдэг ингээд явж штэ. Тэгээд эдрэг бол ингээд дараа нь ингээд ойлгох боломжтой болгох л та. Үеийн өөрийн тэр хариуцлагын тэр систем гэж байгаа. Яг тэр чинь тэгээд хүсэн хүсээгүй бидэнд үйлчлээд байгаа биш үү гэсэн асуулт гарч ирж байгаа юм л та. Тий. Хүсэн хүсээгүй үйлчлэх ёстой угаасаа. Яагаад гэвэл тэрнээс яагаад гарах ёстой, яаж гарах ёстой гэл ингээл тий. Тэр хүн яагаад тэрийг хүлээж авах ёстой вэ гэхээр үеийн өөрийнхөө гүүрийг өөрөө тавьж өгдөг. Энэ гүүрээр нод руу хүрээд ирээ гэж. Тэр бол сэтгэл зүйн дотоод асуудал шүү дээ. Гадна талдаа гүүр өрөх ш. Гүүрээ тавьж өгдөг. Жишээлбэл би цагийн өмнө одоо хаач явж байсан тий. Тэр заашгүй би доржих туу бий байлаа гэхэд өөр төрөө тайлбарлаа л да. Доржих туу байлаа гэхэд за би цагийн өмнө гэртээ сууж байсан. Одоо энд сууж байна тий. Энэ хоёрын хооронд маш олон юм болоод өнгөрсөн байдаг. Дэлхий байдаг тий. Энэ дэлхий ч энэ дэлхий биш болсон. Тэр үеийн дэлхий. Ягаад гэвэл дэлхий нэг одоо энэ орон зай 1 градусд байсан тий. Нар өөр тесрэлт хийж байсан. Биднийг хайрлж амьдруулахын тулд. Одоо дэлхий нэлийн хэд хэсэг зам туулаад одоо энд ирсэн байна. Нар ч гэсэндээ өөр тесэрсэн байна. Бүх юм өөрчлөгдөд байхгүй өөрчлөгдсөн байхад хүн л өөрөө өөрчлөгдөгөө гэж муугаддаг. Энэ зам чинь хүнийг энэ карма мутараас салгаж чаддаг байхгүй. Карма мутараас салахын тулд хүн өнгөрсөн рүүгээ бити гүүр тавь. Яаж тавихгүй байх арга техник вэ нөхөр? Жишээл тэр юу л үлдчихсэн те? Буян үлдчихсэн үү? Нүгэл үлдчихсэн үү? Тэр чинь би биш. Тэр чинь тухайн үеийн тэрваг үүсдэгсэн. Жишээл би байлихад тухайн үеийн доржих тугаа буян хийжсэн. Одоо тэр буян над руу ирэх гээд штэ тийм үрэн боловсроод би тэр доржих чинь биш шүү дээ. Тэр үе чинь тэр өнгөрсөн цагийн тэр доржих туу тэр хүндлэнгөөс наран тий. Инхийн тулд бас эгог алга болгодог л дөө хүмүүс. Тэр чинь эго байхгүй. Эго буюу би гэх үзэг. За нүгэл хийсэн. Нүгэл намайг одоо барьж авах гэдэг тий. А энгийн хүмүүс юм бол нэрээ би нүгэл хийсэн шүүгээл толгой дээр лантуу асар хүнд үйл өөрийн лантуу боо гэмшин. Тий. Хизээч гэмшилгүй бай. Бүхнийг өршөөд сур. Энэ дандрын ерөнхий хогтхон байхгүй. Аа зөв. Тэгээд ирээдүрүүч гүүр битээ та. Тэнгүүт өнгөрсөн чинь бас барьцдаг байхгүй. Өө нөхөргөө чи ирээдүрүүгээ одоо санаа зовнил эн чинь зовнилоор гүүр тавигддаг байхгүй. Чи зовнилоор гүүр тавьсан байж чи бид нарыг яаж байгаа бэ гэдээ бүр илүү
дарамтлах магадaltaй. Тийм учраас ирээдүйд байх очих одоо бяцлагч хүн тухайн үед бүх юм өөрчлөгдсөн байна. Би ч өөрөө өөрчлөгдсөн байна шүү дээ, тийм ээ. Ядч л нас нэмсэн байж шүү дээ, тийм ээ. Гэтэл хүн өөрийгөө одоо бүх зүйлд бий байсан гэдэг утгаар хандсанараа бүх хариуцлагыг өөрчилж эхэлдэг л дээ. Тэгээ энийг мэдснээр тухайн хүн одооноос эхлээл одоо тийм муу зүйл хийхгүй байх нь, тийм яг өөрийнхөө амьдрал буяндч нэг одоо туйлшраад ах хэрэггүй. Нүгэлдэж туйлшраад ах хэрэггүй болж эхэлж байгаа байхгүй. Тэгээд яг өөрийнхөө амьдрал хамаг олонтой ив найртай амьдрал эн чинь өөрөө бод содвын зам болж эхэлдэг л дээ яванда. Бод сэтгэлийг өөрөө бариад эхэлждэг. Тэгээд өнгөрснийг хөөж эхэлцэх юм бол хэдэн 10 сая жилийн юм болно. Бүр нөгөө цэрдийн галбын үед чи хэдэн гөрөл барьж ирсэн гэд бидний мөн чанар угаасаа бид нарыг яаж эхэлнэ. Тийм. Мөн чанар тэр чинь хорслог дуусахгүй. Энийг яг одоогоор л таслах хэрэгтэй. Ингэж одоо ариун самая ягаад ариун гэхээр одоо би юу ч хийсэн байж болно шүү дээ өнгөрсөнд. Бурхтын тэр шавж гэсэндээ юу ч хийсэн нөхөр байжгаад гэгэрсэн байдаг шүү дээ тийм ээ. Энийг учраас энэ ариун гэдэг цолгуун шин самаяад оногдсон байдаг. Одоо тэр нүгэл буюу юу нүгэл бүгдийг ингээд өршөөгөө ингээд тийм өөрийгөө өсөв шүү дээ тийм. Өөрийгөө ч гэсэн өршөөж байна шүү дээ. Өөрийнхөө өнгөрснийг өршөөж байна. Тэгэхээр өөрийнхөө өршөөж байгаа юм чинь зөвхөн өөрийгөө биш. Өөрт хор хүргэжсэн, буян хийжсэн бүгдийг өршөөж болчихж байгаа байхгүй тийм. Энэ энүүгээр ариун юм байна. Тийм. Ариун гэж хэлэгдэж шүү дээ. Тэгээд яг одоотой байх. Яг одоотой маань нэг бол бурхтуудтай. Энэ бидний дотор ч болохоор бол буддаа нар байна. Үе үеийн буддаа нар, үе үеийн багш гүрүүнүүд байна. Дээрээс нь ертөнцийн эзэн өөрөө байна. Есүс байна. Аллах байна. Ингээд ямар нэгэн туйлшралгүйгээр бүх бурхтуудтай хамт сууж байна. Хин нэгэн намайг чи Аллахын шав бол Есүсийн шав бол гэвэл би аль хэдийн шав нь мөн гэж сууж байна тийм. Гэхдээ та нарын наад сүржин одоо тэр ёслол юу гэж хийх шаардлагагүй болсон би бяцлагч хүн гэдэг. Тэгээ сууж явах хэрэгтэй. Тэгэхээр бүх шашинтан гэдэг чинь би миний дотор бяцлагч хүний дотор байх хэрэгтэй. Бяцлагч хүний дотор бүх шашин байх хэрэгтэй. Бүх багш нар байх хэрэгтэй. Хэрвээ тэр бүгд нэг юм. Хэрвээ тэр шашныг үүсгэх чинь жинхэнэ гэгэрчилж чадсан юм бол оршихуудаа нэгтгэхээс өөр яах вэ? Оршихунд би өөр нэг хэсэг болоо сууж байгаа юм чинь. Ингээд үүнийг мэдрээд яг одоо бүх тэд нартай хамт байж чадсанаар өнгөрснийхөө дурсамжуудаас таслагдаж ирээдүйн зөвлөлөөс тасагдсанараа явж байгаад тэгээд хамгийн эцэст тэдэнтэйгээ нэгддэг. Нэгдэхдээ яаж нэгдэх вэ гэхээр бүх оршихуудаа л нэгдэнэ. За энүүнд бас ингээд ургаад бодолтойгоо зөв харьцах гэдэг одоо тэр сэтгэшгүй ах уу гэж орж ирдэг. Энэ сэтгэшгүй ах уу гэдэг бол энтгийн 84 шидтний одоо шид бүтээх аргын эхлэл болсон тийм ариун нандин арга байдаг. Энэ болохоор бодолтойгоо зөв харьцах. Бодолтойгоо зөв харьцна гэдэг бол аахар шахар бодлуудад дотоод мөн чанарынхаа хүчийг зарцуулахгүй байжгаад яг хэрэгтэй зүйлдээ 100% зарцуулдаг. Тэр нь юу ч байж болно тухайн хүний өөрийнх нь зан чанараас тийм. Жишээлбэл нэг хүнийг аврахын төлөө яхад бол 100% зарцуулж байгаа хүч юмыг бүтээлгүй ачгүй тийм. Одоо энгийн нийгэмдэр болохоор бол хүмүүсийн дотоод мөн чанар аахар шахар бодол мөг төгрөг бизнестэй ингээд хуваагдцсан. Машин байр үр хүүхэд гээд хуваагдцсан. Ирэмдэг зэрэмдэг дотоод мөн чанарын хүчтэй ямар нэгэн тантахаар яаж бүтгэх юм тийм үстэй. Яагаад ч бүтэхгүй. Энэ бүгдээс өөрийгөө ингээд тухайн нөхцөлд нь аваад тэр нөхцлөөс өөрийнхөө мөн чанарыг сугалж авч үлдэх хэрэгтэй. Одоо ээж шийдэл гэсэн үг шүү дээ. Мөн чанарыг ямар ч нөхцөл тулгарсан ад жаргалтай нөхцөл, зовлон зүдгүүр нөхцөлд бяцлагч хүн бол өөрийнхөө мөн чанарыг сугалж авч үлдэж чаддаг. Тэгснээр гадна бие зовдөг, дотор бие амгалан байдаг. Тэгж байжгаад тухайн байдлаас салъя гэх юм бол 100% хүчээр сэт зөхөж чаддаг. Ямар ч бүсэлтэй. Буйны бүсэлт байна уу? Зовлонгийн бүсэлт байна уу? Ялгаа авахгүй шүү дээ, тийм ээ. Буйн нүгэл сайхан муухай гэдэг чинь нэг зоосны хоёр тал. Тийм аль алийг нь дандрын ёсонд туйшралгүй авч үздэг.
За тэгээд бясалгалч хүн өөрийнхөө аахар шахар бодлуудаас одоо өөрийгөө авч гарах тийм арга техникийг одоо хэлэхэд одоо бодол гэдэг чинь энерги түрүү ярьсан үүсэхгүй, устдахгүй. Тийм учраас бидний тарих бодлыг үйлдвэрлэж байдаг бол тэр шиг худлаа юм байхгүй төөрөгдөл. Бодол бол хэрмэл байдаг, тэнмэл байдаг. Тийм. Ямар нэг юмнаас юм бүхнээс бодол энерги ялгарч байдаг. Тэр энергийг бид нар бодол болгож хүлээж авч байдаг. Тийм. Энэ бодлуудтай зөв харьцах хэрэгтэй. Тэрийг эсэргүүцэх юм бол бусдыгаа дагуулж ирэх дайнд мордон тэр бодолч. Эсэргүүцэх үүрэгтэй шилтэй. Тэрийг дэмжиж хөөргөх юм бол баясаад бүр дарамтлчихна. Тэгэхээр зүгээр бясалгалч юм бол тэр дотоод мөн чанарынхаа үүднээс толгойд орж ирж байгаа бодлоо яахыг ажиглах. Яг энэ би тухайн бодлыг ашиглаад хоол унд идэх ч юм уу те. Тэрийг яаж ашиглаж байгааг энэ би яаж л бас хөндлөнгөөс. Тухайн бодол яаж тусалж байгаа эсвэл яаж хорлож байгааг ажигл. Тэрүнд огт санаа зовхгүйгээр ажиглах. Ер нь дандрын усанд бол ажиглахыг л их сайн хөгжүүлсэн байдаг хгүй. Ер нь агуулх бурхтуудыг ажиглахаас өөр бид яах юм бэ те. Тэр бодолч гэсэндээ өөрөө бурхан, би ч гэсэндээ бурхан, таа ч гэсэндээ бурхан, бүхэн бурхан зүг болчихдог байхгүй. Ингээд бүх бурхтуудыг ажиглахаас өөр аргагүй, дунд нь хотголдохгүй юм ч нэрээ. Энэ бие бол сайн муугаар ялгаалгаа хотголдож өгнө л дээ. Ингэснээр бид нэр одоо бодлынхаа хүчийг нөөж хурааж идэг. Тэгэд энэ нөөснийг болохоор бол дандрын ёсны бодисатвын явдалд орохыг сайтар сахиж хаас хослуулж хэрэглэдэг. Эс тэгвэл нөгөө муу хүсэлдээ 100% ашиглаад эхлэх юм бол дийлдэхгүй асар хүч. Хинч дийлэхгүй, бурхан ч дийлэхэргүй айхаа хүч болчихдог л доо. Тухайн тэр орчиндөө. Тийм учраас хүмүүс бодлоо сайн ажиглаж хүчээ нөө тэрийг бодисатвын одоо бодийн сэтгэл, хайрын сэтгэлтэй уялдуулж өг. Тэгээ хайрын сэтгэлтэй уялдуулах бясалгалын тусгай арга техникүүд бол байгаа. Энийг болохоор хийд дээр манайхан ингээд дасгал дадлаг болгоо зааж эхэлдэг. Ер нь болохоор бол энэ заагаад байгаа дандрын ёсыг болохоор энтгийн 84 шийдтэн ч ямар ч бодоо ирээдүйд төрөх бурхан ч байсан гэсэн энэ зарчмаар л юм. Энэ дандрын ёсоор өөр ямар ч арга байхгүй. Өөр ямар ч тийм техник гэж байхгүй. Яг уу маш их цагаан зүгийг хураасан одоо тийм онгод тэнгэртэй ч юм уу те маш их цагаан зүг юм эсвэл хар зүгийг хураасан хүн тэрүүгээрээ тослуулж одоо энэ орчлон ертөнц одоо энэ үйл өөрийн ахуйд бочгнуулж болно та. Яаж бочгнуулж байгаа. Одоо ч гэсэн бочгнуулсаар л хүмүүс те их тэнгэртэй дээрдээд их авилга авдаг нөхөр болсон ухаасыг хурал сууж байгаа юм билүү те. Одоо их тэнгэртэй дээр нэгдээд эрдээд хүний хорлож байгаа одоо тийм шидтэнгүүд ч байна. Тэрийг ойлгоод одоо хүн болгоны төлөө зүтгэж байгаа тийм хүмүүс ч байна. Тэр болохоор тэр гэхийн арга байхгүй. Тэрийг одоо бид нэр уудлах гэвэл агуу даалаа болно. Тэгээд шарадны эцэст буугаал тэгээд одоо нэг сүм байгаа. Шарадны урд талч байгаа юм шүү дээ тийм. Хизээ очиж болох уу? За би ерөнхий лекц хичээлүүдээ болохоор л бүтэн сайдар болгоны 4 цагаас заадаг л да. 16 цагаас. Тэгээд тэнд уулзч болно. Уцаар холбогдоод завтай үед бол уцаар холбогдож агаад өөр газрууд дээр холбогдож уулзч болно л да. Би ч одоо бяцлаглаас бусд үед болохоор бол одоо жирийн хар хүний ажлыг айл энэ тэнүүгээр явж идэг хүн байгаа. Тэгэл тэр бүтэн сайд очиход ер нь бол тэн бяцлаглалын одоо хичээл явагддаг гэж ойлгох уу? Тийм бяцлаглалын хичээл явагдана. Тийм. Одоо энэ дандрын ёсны хичээл, бодисатвын явдалд орохын арга техникүүд бүгд заагдана л да. За ингээд үлдсэн хором одоо урд чинь үлдлээ. За би одоо энэ завшааныг ашиглаад нэг юм хэлээд хий. Одоо хүн болгон өөрийн гэсэн мөн чанартай. Тийм болохоор нодод байдаг шиг мөн чанар, хүнд байдаг шиг мөн чанар бүх зүйлд байгаа. Одоо энэ хумхын тосноос ахуулаад бүх галактик, нар, тэнгэр, од бүгдээрэнд нь байдаг. Тийм учраас ийм агуу зүйлийг эзэмсэж яваа тэр бодгалуудыг хүндлэх хэрэгтэй. Хайрлах хэрэгтэй. Тэгээд тэр булган чинь гэдэг үг болж бидний бяцлагч хүний ороод байдаг. Өөрийн чинь мөн чанар бол хум байдаг. Тэгэхэд энэ орчлон дээр хэн үлдэх вэ гэхээр юу үлдэж яах вэ гэж үлдэхээр бүх л орчлон ертөнц болоод нийлэх өдөр байна.
хум байна. Хоёр зүйл үлддэг. Би тэгээд орчлон ертөнц. Ингэж бүгдийг ингэж нэгтэлснээр тэгээд дунд нь миний одоо хүмүүсийн амьдарч байгаагийн бэлэгд болсон амьсгаа өсөг. Ингээд умаа хум гэд нуус тарин ингэж хэрэгждэг байхгүй юу? Ингээд умаар эхлээд хумаар төгссөн ямар ч тарин байж болно, ямар ч бурхны шүн шиг байж болно хамаахгүй. Гол нь бүх орчлон ертөнц байна, хум байна. Ингэж хүмүүс бурхны одоо шүн шиг өөртөө бий болгох юм шүү. Тийм учраас бүгдийг одоо хайрлах бол одоо бурхныг доош нь хийсэн тийм алд суналд орноо. Тийм учраас хүн болгон одоо хохироосон, хохирсон, зовсон, зүдсэн, ад жаргалтай байгаа хэн болгон бие биенээ өршөөж, хайрлаж энэ дандрын ариун ёсны энэ техникийг дотроо бодож явах юм бол одоо ингээд улс үндэстнээр гэгэрсэн үндэстэн энэ дэлхийгээрээ гэгэрсэн хүн төрлөختөн тэгээ бусад бүх оршихуудаа энэ гэрэл гэгээ цацраасан бодгалууд болж хувирна гэдгийг л ээдээ захилт чухалчлан захимаар байна. Энийг мэдхээс өмнө төөрөгдөж болно. Төөрөгдөл гэдэг бол бидний энэ дэлхий дээр амсах гэж ирсэн зорилго бол төөрөгдөх, зовох. Тэр чинь хагасаас уралцах. Тэр чинь амттай зүйл байхгүй бурхтай хувьд. Ирээл мартчихдаг байхгүй бүхнийг. Одоо энийг мэдснээр одоо бидний гарах цаг болж байна. Тэгэд гэгэрэлд их цаг хугацаа, их зардал, их зүйл хэрэггүй юм байна, тий? Яг одоо энэ суудал, яг одоо энэ байгаа хоол идчихсэн ч гэгэрж үж болно, тий? Яг бол бүхнийг 100%-аар хийж байна. Ямар нэг юмд сэтгэлээ 100% хандуулахыг бол ич хидийн ихлэл болдог. Хайрын ихлэл болдог бүх юмд. Тэгэхээр энэ төөрөгдөл, энэ орчлон ертөнцид төөрөгдөх нь зүйтэй. Зайлшгүй энэ ертөнцийн гол зорилго юм. Гэхдээ бид нар одоо ингээд гарах арга бол одоо ингээд энэ бомбын эрэнд, энэ майдер бурхны эрэнд одоо ингээд эхлэн тавигдаж эхэлж байна. Иймээс чөлөө өөрчлөлийг одоо алдахгүй ашиглах чөлөө өөрчлөлт тийм ээ. Тэгээ гол нь сайн дураараа хүмүүс мань үйл өөрийн хариуцлагын системийг битгий хүлээгээч тий. Би та бүхнийг одоо энэ үйл өөрийн системийг чинь хүлээгээд авах ч одоо сэтгэл шимшрээд байна шүү гэж хэлнэ. За үйл өөрөөс энэ хариуцлагын системээс одоо битгий ингэж энийг хүлээгэж байгааг үзэгчид минь хэцүү ойлгох ёстой л доо. Тэр нь болохоор үлийн үрийг энэ хариуцлагын систем гэдэг нь юу юм бэ гэдгийг эхлээд сайн мэдэх ёстой тийм ээ. Энийг эхлээд сайн мэдэж, энийг ойлгож, энийг ухаасны дараа эндээс чинь ингэж ийм учраас энэс энэ системээс гарч болох юм байна. Энэ систем одоо үүсгэгдэж байгаа юм байна гэдгийг эхлээд ухаарах ёстой байна тийм ээ. За тооцоогчдод баярлалаа. Сайхан яриа өрнүүлж байна. Гэхдээ цаг тэртээ түүгээд дуустдаг юм хойно ингээд цаг болчлоо. Гэхдээ би тооцоогчдоо нэвтрүүлэгтээ нэлээд өөрж оролцуулмаар санагдаж байна. Дараагийн нэвтрүүлгүүдэд ер нь оролцоод өшөө бас нэлээд нарийн тайлбарлаж явах шаардлага бас байх шиг байна л да. За энэ боломж бол байгаа тийм ээ. Баярлалаа. За ингээд одоо үзэгчдийнхээ албаас ингээд урилга өгчий. Тэгээ дараагийн нэвтрүүлэгтээ ингээд урина. За баярлалаа. Өнөөдрийн бяцлах нэвтрүүлэг энэ төрөд өндөрлөж байна. Дараагийн бяцлах нэвтрүүлгээр иргэн уулзъя. Түр баяртай.